Танд Incruises бүртгүүлэх дэлгэрэнгүй мэдээлэл хүргэж байна. Танд Incruises-ийг санал болгосон хүний буюу спонсорын өгсөн тусгай холбоосыг оруулж нэвтэрнэ. Дараа нь Join Now төвчийг дарна. Энэхүү гарч ирсэн хүснэгтний дээд хэсэгт таны спонсорын email хаяг, утасны дугаар, мөн зураг нь харагдаж байвал та зөв алхам хийсэн гэсэн үг юм аа. First name, нэр, last name, овог. Та овог нэрээ гадаад паспортноосоо харж байгаад англи үсгээр алдаагүй бичих шаардлагатай. Дараа нь өөрийнхөө идэвхтэй ашигладаг имейлээ бичнэ. Мөн Incruises руу нэвтрэх нууц үгээ үсэг тоо оролцуулаад 2 удаа давтаж бичих бөгөөд нууц үгээ мартахгүй байх шаардлагатай. Дараа нь усаа сонгоод гар утасныхаа дугаараа бичнэ. Хүйсээ сонгоод Join Now дээр дарна. Асуултныхан дагуу интернет баталгаажуулалтаа хийнэ. Ингээд таны гишүүний түншлэлийн гэсэн 2 сонголт гарна. Эдгээрээс сонголтоо чагтлаад дахиалгын хуудас руу шилжнэ. Төлбөрөө хийх хэлбэрээ сонгоно. Visa card, MasterCard, UnionPay гэх мэт. Миний хувьд Visa card-аар төлбөрөө төлөхөөр шийдлээ. Хэрвээ танд олон улсын Visa card байхгүй бол өссөн банкн дээрээ Visa card захиалах боломжтой. Ингээд картны дугаараа үнэн зөв оруулаад картны дуусах хугацааг оруулна. Картны ард тал байх 3 оронтой тоог мөн оруулнаа. Гүйлгээ амжилттай хийгдлээ гэсэн ногоон тэмдэгт гарснаар төлбөр хийгдэнэ. Тус цонхыг хааснаар таны булан нээгдэж байна. Баруун дээд буланд таны Cruise доллар 2 дахин үржигдэж орсныг та харж байгаа бах. Дараагийн алхам нь email баталгаажуулалт. Миний булан буюу профайл хэсэгт ороод settings буюу тохиргоо руу орно. Баталгаажуулах цэнхэр товчийг дарахад таны бүртгүүлсэн email хаяг руу баталгаажуулах холбоос бүхий захиа очих болно. Тус захианаас цэнхэр өнгийн бичгийг дарж баталгаажуулалтаа хийнэ. Дараагийн алхам маань дахин settings буюу тохиргоо хэсэг руу орно. Эндээс та хувийн мэдээллүүдээ нэгтлж шалгаад дутууг нь нөхөх боломжтой. Өөрийн бодит зургаа оруулах шаардлагатай. Profile image хэсэг дээр Browse товчийг дараад та өөрийн компьютер эсвэл утаснаасаа өөрийнхөө хадгалсан газраас зургаа сонгон авч оруулна. Таны оруулсан мэдээлэл болгон зөв эсвэл буруу орсон тухай мэдээлэл дэлгэцний баруун доод болонд гарч байх болно. Ингээд зураг маань амжилттай орлоо. Энэхүү код маань таны гишүүнчлэлийн код юм. Одоогоор энэхүү кодыг ашиглах шаардлага гарахгүй. Хаяг хэсэгт оршин суугаа хаягаа англи хэл дээр үнэн зөв бөглөн. Zip кодыг Улаанбаатарт оршин суудаг бол 11,000 гэж оруулна. Харин орон нутгаас бол та эндээс хараад өөрийн оршин суугаа аймгийнхаа zip кодыг оруулна. Мэдээллүүдээ шалгаад хадгалах ногоон товчийг дарна. Ингээд Incruises-ийн бүртгэл дуусна. Одоо Incruises.com сайт руу шууд ороод өөрийн булангаа нээхийн тулд логин товчоор орно. Имейл хаягаа бичээд нууц үгээ бичиж нэвтрэх шарт товчийг дарна. Одоо та өөрийнхөө доор гишүүнчлэл үүсгэхийн тулд холбоос линк үүсгэх зайлшгүй шаардлагатай. Энэ нь таны санал болгосон хүндээ өгөх линк юм. Холбоос линк үүсгэхдээ миний булан буюу профайл хэсэгт аккаунт сетап сонголтыг дарна. Энэхүү цонхонд та өөрийн нэрээ бичиж болно. Ингэснээр та таны нэрээр нэрлэгдсэн онлайн офис доо болсон гэж ойлгож болно. За ингээд холбоос линк маань амжилттай үүслээ. Дараагийн алхам маань онлайн хитэвч үүсгэх. Ингэхийн тулд зүүн багц payment зэснээс wallet буюу хитэвч цонхыг сонгоно. Email хаяг, утасны дугаар,
Төрсөн он сар өдөр, гэрлэлтийн байдал, хаяг, zip code, гурван нөхцөлийг зөвшөөрсөн тэмдэглэгээгээ хийгээд баталгаажуулалт хийнэ. Баталгаажуулалтаа паспортаар сонгох нь тохиромжтой. Гадаад паспортны дугаар, паспорт гарсан огноо, дуусах хугацаа. Ингээд submit товчийг дарна. Энэхүү гарч ирэх бүх зөвшөөрлийг чагтлаад зөвшөөрөх товч дарна. Хэрвээ та Payoneer ирэх нээгээгүй бол Payoneer аккаунт нээх шаардлагатай. Үүнийг олон улсын данс гэж ойлгож болно. Дээд талын Payoneer аккаунт үүсгэх товчийг дарна. Энэхүү систем маань олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мөнгөн говьлогын хэлбэр юм. Цалин урамшуул хүлээн авах хэлбэрээ сонгоно. Эхний сонголт бол олон улсын карт, хоёр дахь нь банк хоорондын говьлого. Миний хувьд олон улсын картыг сонгох нь амар байна. За, ингээд карта захиалъя. Энд овог нэр, имейл хаяг, имейл хаягаа давтан оруулна. Төрсөн он сар өдөр. Карта хөргүүлж авах хаяг. Миний хувьд ажлын газрын хаягаа бичсэн байна. Улс, хот, zip code, утасны дугаар, next дарна. Имейл хаяг, нууц үгээ давтан оруулна. За, энэхүү хэсэгт нууц асуулт сонгоно. Тэгээд хариултыг нь бичнэ. Хариултаа хизээж мартаж болохгүйг анхаараарай. За, гадаад паспорт авсан огноо, дуусах хугацаа, паспортны дугаараа ID хэсэгт бичнэ. Хаягаа нягтлж шалгаад зөвшөөрөх гэсэн 3 чагтыг идэвхжүүлээд ордер буюу захиалгах товчийг дарна. Ингээд таны Payoneer-ээс бүртгэлээ баталгаажуулах имейл ирнэ. Мэйлээ нээгээд энэхүү товчийг дарснаар таны бүртгэл идэвхжинэ. Дараагийн алхам маань Payoneer.com руу ороод нууцлалаа үүсгэх шат. Sign in буюу нэвтрэх товчийг дараад email нууц үгээ хийгээд 2 нууц асуулт сонгоод хариултаа бичнэ. Энэхүү хариултаа хизээж мартаж болохгүйг дахин анхаарна уу? Миний хувьд өөрийн төрсэн газар, өвөөгийн минь төрсэн газар гэсэн 2 асуулт сонглоо. Хариултаа бичлээ. Submit товчийг дарлаа. Таны хувийн данс ингээд нээгдлээ. Дараагийн удаад энэхүү дансаа хэрхэн ашиглах, хэрхэн гүйлгээ хийх талаар мэдээлэл оруулах болно.